Нөө цуралдааны асуудлаар би хүчтэйг ямар ч байсан байнга хоронд тодорхой санал тавина. Тийм л зүйл. Ер нь одоо гантлаг гүшүүн хэвийн ажиллагаа хийгээд явах боломжтой юм уу? 48 цагийн дотор хариу өгөх ёстой юм шүү прокурорын. Тийм залтаа одоо. Үндсэн бүдлэн болвол юун дээр байгаа юм байна? А за. Үндсэн үеийн цэцийн их суудлын хурлаан гараад тэр их хурлын гишүүний бүрээрхийг хөндөдөг. 6-9-1 гэж нэг залт байсан хүчингүй болго ашигласан. Тэрийг хүчингүй болгож шалсан тохиолдолд их хурлаас түүнтэй холбогдуулаад өөрчлөлтүүд хийгдэх ёстой. Тэр өөрчлөлтүүд нь хийгдэв. Тэгээд энэс үүдэлтэй хууль зүйн ойлгомжгүй төвөгтэй байдлууд бодтоогоор үүсчихсэн байна. Хууль зүйн байдал нь тодорхойгүй байж хахад прокурорын саналыг ингэн тэгнэ гэсэн санал оруулах боломжгүй болчихсон юм юм байна. Гантуулг гишүүн өөрөө гишүүнээсээ татгалзах хүсэлтэй үйл өгсөн үү? Түтгэлцэх юм уу? Гантуулг гишүүн болвол гишүүнээс татгалзах түтгэлцэх юм бичиг өгсөн юм байлаа. Тэрийг хэлцэх хуулийн болцоо байхгүй. Гишүүн өөрөө татгалзах тухайн асуудал байдаг. Гишүүн өөрөө чөлөөлөгдөх нэг хувилбар байдаг. Татгалзах тухай, түтгэлцэх тухай тийм санал гарах эрх гишүүн байна байхгүй гэж хуулиар тодорхойлсон. Энэ процедур цаашаа яаж явах вэ? Хуулийн нэгтэ тодорхойлохоос аргагүй байдлаар орлоо да.